Манай сургуулийн охин энийг жоохон байхдаа байнга цуглуулдаг байсан гинэ. Номны хавчурга гинэ яаж вэ? За ингээ номондоо хавчуулъя. Аа, ингээд хавчуулах юм байна. Энэ урт нэг хоёр хүүхд юм яриад олон юм яриад аягүй хэцүү байна. Энийг юу вэ гинэ? Энэ юу гэдгийг та нарт харуулъя. Та нар юу мэдчихэж байгаа даа. Чи чимээгүй ямар их юм ярьд. Би тийм үү? Би тийм үү? Би тийм үү? 2025년도죠 이제 올해. Ном уушаа айгаад тах юм. Юу гэсэн үг? Ном уушч яаж айдیں۔ Би ерөөсөө ном уушаад айж. Энэ нэр нь юу чинь? Чулмын инээд. Энэ юу чинь? Зүрх муутай хүмүүс олон жирэмсэн эхчүүд унших хойлно. Чи чимсэн юм. Тэгэхээр гал гарч магадгүй юм байна шүү дээ энэ газар. Ютубер хүн чинь аюулгүй байдлыг их баримтлах ёстой. Хай болоо. Яагаад нэгдүү? Энэ яг юу юм? You know, you know, pop. Чамд ийм мик гэдэг нь байд юм уу? YouTube Чи чи амар ютубер юм байна даа. За сайн бацхан хүмүүсээ. Юу яриха мэдэхгүй шүү дээ. Араасаа. Чи яг яагаад мөн зүгээр үү? Нэг нь уйлаад нэг нь алга болсон зүгээр. Би тэгээс цагаад л овоо гэвлээ. Тэр ингээд их юм байна. Би наад усаас чи ганц алгах чи түүх. Яах вэ? Усууд үзэн хүмүүс яах гэдэг юм. Наа чи миний штэ юм шиг. Хин миний гэсэн юм. За маа маа. Усууд үз. За Залбасаа битгий хүүт ус хийх үү наа. Хүүт ус усаар байгаа миний хоол өгдөг. дуухал биш л доо. Нараа сар гарсан байна. Сар мандсан байна гэх үү? Сар жаргасан байна. Тэгээ Монгол бол хоёрхан одтой байна. Хүмүүс ээж яа. Гурван юм биш үү? Гурван од. Нэг нь тэнд байна. Нэг нь тэнд байна. Нэг нь тэнд байна. Өвөл болохоор өсөж ингэ царай алдчих юм тий. Ус гизэг ингэ л сонио. Later. Элэг спорт юм. Элэг хүй. Элэг гэдэг спорт юм. Намын зэндээс хувцас авал надад бүгж авч өгнө гэсэн. Тэгэхээр би бол маш сайн шахалт өгөх хэрэгтэй байгаа. За за за. Бүгж авахын тулд ийм ажил хийх хэрэгтэй. Би үгүй ч мөнгө авах гэхгүй юм бол чи үзэж ингэхгүй. Йоо, энэ харалтаа. Йоо, илүүг. Нара бандажтай мэн. За. Бандажтай. Яа чи чи зодж гэнэ үгтэй. За энэ ингээд ерөөсөө л хөлдсөн л байна л та гэж. Хоёул чи шампу. Хөө. Яа яа. Сая ингэ битгаар явчихсан чигээ зам дээр нэг нэг ах өнгөрөөд унжина зүгээр. Тэр явчих донцсон байсан. Тэг яг би унжихад харсан байхгүй юу? Тийм үү? Тий. Нөгөө урд нэг машин байсан заяа. Зүгээр л өнгөрөөд унждаг гэстэй өвлгөрсөн. Яа яа. гэж. Нөгөө машиныхаа хүн гарч ирсэн нэ. Бос ачиг хоёр. За за. Нэр дом шим шүү. Тэр их Нааш та танаас цаашаа тийм. цаад нь цаашилж, наад нь наашлж шин. Юу гэсэн чи. За за. Мин ингээ манай дошин дээр яваад байгаа байхгүй юу? Уг нь би дошоо сайн мэдгүй. Манайх тэтгэлээ дош байхгүй юу? Уг нь. Тэг сандал манай сууч би зургийг чи авдаг. Манай нэмэнээс надад их хайртай учраас ингээд найзтайгаа адилхан ямар нэг эд хогшил авахыг хүсдэг байсныг би ингээд угнаас нь мэддэг байсан бохгүй юу. Тэгээ манай найз надад зориулж биш өөртөө л авсан л та. Гэтэ намайг бодож юу авсан та нартыг харуулъя заяа. Мэлхийг надтай адилхан гэж амар удаа ярьсан бохгүй юу. Манай найзууд. Энэ хөмсгний тал нь алга. Тэгээ би хэдий их дургу байдаг байлаа. Ингээд над чиг юм хөөрхөн хүнийг мэлхийтэй адилхан гэхэр чи хэн дуртай авт тийм үстэй. Сүүлдээ ер нь тэгэл тассан дөө. Тэгээ надтай адилхан байна хэлээрэй. Манай сургуулийн волейболын тэмцээн болохоор бид нар ангараа заалгаж байна. Тоглох уу байх уу гэдэг outfit. Бид нэг хоёр баачка орж ирчих бөмбөг болоогаад ерөөсөө хэцүү байна. Бөмбөг авч чадахгүй айгаад. 2,000 years. Манай сургуулийн багш нар тэгээ манай сургуулийн шигшээ багийн хөвгүүд нь за үтгэн энэ хогийн хоорондоо үзэлт чинь. Тэгээд ойлгох үсттэй. Миний миний авсан зургийг хараач тий. Хөөрхөн байна уу шаа? Тэгэж харах юм уу? За манай багш ийм сэтгэлээсээ. Вау. Сайн байцгаана уу? Тэмүүл сэтгүүлч клуб байна. Манай сургууль хэрхэн өөрчлөгдсөнийг явж харцгаая. Тэгээд иж бүрд За тэгээд иж бүрэн суурин компьютертэй болсон байгаа. Баярлалаа. Эмэгтэй технологийн анги маань хүүхдэд дээлтэй бүрэн тохижуулсан галтгой болсон байна. За одоо бид нэр сургуулийн шинэ сургууль эзтэй. Өрөвтөл шинэ өрөвтөл. За одоо би тэгээд гуан цаалттай байна. Тэгээд энэ яг гуан зүг үгүй бид нар бас мэдэхгүй байгаа. Тэгээд бас заа юу энэ сургууль 23 ширхэг шинэ камертай болсон гэсэн. 3 3 энийг хардаа би 22. Энэ ингээ хүн унахаас сэргийлээд юм. Тор хийсэн байх шүү дээ. Орчин хийн ч цаглахгүй хүн хүүхдтэй юмыг яаж үтгэв унчвал яах юм? Хоёр давхар Пүү 213 гэдэг юм уу? Гэтэ даач. Хоо! Би энд жижигхэн харагдаж байна. Йой. Ингээд цонхоор сайхан харж болох нь байна. Одоо харах үзэмж бол байхгүй л дээ. Гэтэ яг харж болно. Ямар ч үзэмж байхгүй. Гэтэ би жоохон халууцаад ам цангаад л юм л та. Бөөхүр гэж шүү. Бөөхүр. ASMR. Нар намайг үнсээд байна. Нар бит хоёрыг үнсээд байна харж байна. Ядаргаатай тийм. Шүшүртэй. Тэгээ та нар сургууль дотор усан дорё гэж бодож ирсэн үү? За. за. Цаа яа. Сонсголон би толгой бодохгүй гэж хэлсэн. Чи яг ярих юм байна уу? Ярьж чадахгүй юм байна. Би чам шиг олон юм бүтдгүү бичсэн. Салгай шүү. Хамаг том баас нэмээд бас. Бид хоёр та одоо та бүхэнд ASMR хийж үзүүлэх болно. Юм чи. Аха, айгүй гоё гэж байна. Энэ юу гэж байна? Юу ш. Тунсвал юм. Биш мөнсвөл гэж юм. Яаж ингэж агас шатаа төгссөн гэдэг вэ? Хэд хоногтой төгссөн юм шиг алтна. Жон ярмат. Миний хөшөө ирч байгаад тавсан баг. Ирэл авсан шүү дээ өөрөө тавсан чи. 122 авсан. Ах 152 ихгүй юу? Бодлоо хуульчаад гэдэг. Чи яаж уусах гэдэг юм чи? Чи сокото зүүсэн шүү. Бүгд л амар catfish юм. Хөө над чи наа ямар юм хүрхэн. Энэ яргалаа одоо цогсоо. Өдөр 5 өдөр өө. Өдөр би Чи бүр нэг өдөр юм шиг харагдсан шүү дээ. Энэ болохоор маа тэмүүллийн хийс тэмүүллийн самбар дээр тавих хэрэгтэй юм. Тэмүүллийн юм тэмүүллийн Тэмүүллэх, тэгээ тэмүүллэх. Тэгээ тэмүүллэх болохоор тэмүүллэх. Ягаан амьс. Оо, fantastic. Энэ өгсөн өгсөн харуулсан. Би ингэ Гондноо энэ. Бидний ингээд юм хомнод байна. Энэ манай хайртай багш байна. Тэгээ энэ дээр ингээд бидний fingerprints ингээд наах хэвээр тэгээ гуаш олохгүй байгаа. Энэ нараа энэ миний нэр. Вау, 12 ингээд хэлсэн. Энэ дээр би бас аим церемонтой ингээд яах вэ зүгээр тэг. Энэ дээр бас хөөхөн байна.